энэ заалтыг бол засаад аваад явж дэмжих ёстой гэж бодож байгаа. Намын тэгтээ гişүүд гэдэг буюу одоо намыг үүсгэн байгуулж байгаа иргэдийн тоог дээд хязгаарна гэсэн байдлаар оруулж ирэх ёстой гэж харж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хязгааргүй гişүнчил байж болохгүй, ард түмнээ авах байдлаар одоо дээд болон доод хязгаар нь бол тухайн жилийн сонгуулийн насны гэж оруулмаар байгаа. Тухайн жилийн гэдэг юм уу? Эсвэл одоо өмнөх 4 жилийнхэн сонгуулийн насны тоогоор нэг хүртэл гэж нэг одоо орчим гэхгүй бол нэгдүгээр нь яг 2 сая юу гэж. Энэ жил 2 сая гэдэг, дараа жил нь 2 сая 100 болчихвол яах вэ? Тэгэхээр энэ утгаараа ер нь бол бид одоо 20-30 жил боллоо гэдэг үзэхэд одоо энэ нэг намыг нэг шинээр дахиж бүртгэх цаг болсон бах уу. Анх Монгол Ардын Хувьсгалт нам гэдэг 90 онд бид нэг намтай байсан. Дараа нь охин компани байдлаар Арчилсан нам гэдэг намыг гаргаж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол нам хэрвээ бүртгэгчээ бол тэгшэрхийн зарчим дээр адилхан өмч хувааж өгөх ёстой. Гэтэл Арчилсан нам бол төрийн өмчөөс бол авсан. Ардын нам төрийн өмчөөс авсан. Ингээд ерөнхийдөө тэгш одоо нэг үгүй хэлэхэд бол сонгуульд оролцох болцоогүй болсон. Түүхэндээ харахад бол яг хуу эх орон намч гэдэг юм уу, бүгд найрамдах намч гэдэг юм уу, иргэний зориг намч гэдэг юм уу, тодорхой нам цөөн тооны парламентд суудлаа авч ирснэг үл үүсэхгүй. Гэхдээ энэ нь нөгөө тэгш байдлаар орж ирээгүй учраас маш хүнд байдал орсон. Эцэст нь одоо юу гэх юм бол нөгөө ард түмэн хоёр намыг эсэргүүцсэд шударга ёсны одоо гэж хэлж болох иргэний хөдөлгөөн гэдэг нам гараад харамсалтай 5 хүний амьэрс. Тэгээ аргаа аваад одоо юу гэдгийг ингээд дахиад охин компанид хүмүүс нь яваад орсон доо. Ийм байдлаар өнөөдөр юу гэх юм бол Монгол улс нь өнөөдөр олон намын тогтолцоотой олон ургалч үзэлтэй бай гэвэл борины дараа мөг шиг одоо 34 нам байна шүү дээ. Тэгээ бүгдээрээ нэг тамгатай хувийн компани болгоцсон, хувьцаат компани болгоцсон. Намын гишүүд нь ямар ч ирэх байхгүй. Сайн нэг тийм судалгаа хийсэн тухай нэг Монгол улсын их сургуулийн одоо судлаач гэнүү нэг хүмүүс СИНИГ телевизээр ярьж байгааг нь би харлаа. Тэгээд намын дотоод ардчил гэдэг бол одоо ардын намд байхгүй бусад нь байгаа гэж. Харин энэ ардын нам чи харин ч ардчилтай байгаад байгаа гэж хараад байгаа. Бусад жижиг намд байхгүй. Байдгүй байхгүй юу? Хувийн компани болцсон. Намын гишүүдээ ялгуурлан гадуурхдаг. Намын дарга нь одоо хариуцлага үрдэг. Орон нутгийн сонгуульд ялагдсан ч үрдэг, их хурлын сонгуульд ялагдсан ч үрдэг, ерөнхийлөгчийн сонгуульд ялагдсан ч үрдэг. Тэгээ хэн мөнгөө төлнө, тэр хөгжмөө сонсно гэсэн байдлаар хулгайн мөнгөөрөө намаа санхүүжүүлээ сууж яддаг. Тэрийг өөгшүүлсэн одоо жижиг хуурамч намууд бас гарч ирээд бас энэ тэндээ шахааны хэдэн бизнесээрээ хулгай ээжсэн, энэ тэнд ахトゥунраа байршуулсан тэрнийхээ мөнгийг татаад нам нэртэд тоглож байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ улс төрийн намын хэрэг байгууллагыг нэгдүгээр намын санхүүжилтэд нээлттэй болго. Хоёрдугаар нь намын гишүүдийн тооны босгыг, анхны босгыг бас нэмэгдүүлэх нь зайлшгүй. Харин тодорхой 20,000 гэж эсвэл тодорхой заах хэрэгтэй. Тэгэхгүй бол өнөөдөр сонгуулийн насны иргэдийн 1% гэхээр чинь аль сонгуулийн насны иргэдийн гэдэг нь ойлгомжгүй болно. 20 онд одоо жишээ сонгууль болох гэж насны иргэдийг ярих гээд байгаа юм уу? Эсвэл ер нь зүгээр одоо энэ тодорхой тухайн жилийнхээ сонгуулийн насны гэдгийг статистикийн гэдэг юм уу, одоо хүн амын ямар улсын бүртгэлийн газраас ч юм уу тоог нь аваад тэр тоонд нийцсэн гэдгээ баталгаажуулж өгөх юм уу? Ийм л одоо ойлгомжгүй юм үсэт байгаа. Тэр төдөргүй сая бид үндсэн хуулиндаа нэг өөрчлөлт хийсэн. Тэр нь юу гэх юм бол 21 аймагт салбар нэгжгүй байна гэд бодлогын намыг тодорхойлно гэд дэмжсэн. Өөрөөр хэлэх юм бол заавал Монгол улсын нийт нутаг дэвсгэрийн хүн амыг хамруулна гэж заагаагүй. Тийм учраас 20,000 хүний дэмжлэг авч чадахгүй бол ер нь нам байгуулж яах гээд байна. Төрийн бас байгуулга байгуулна үз. Гишүүдтэй үйлчилдэг. Ер нь нам байгуулж яах гээд байна. Нам гэдэг чинь засгийн эрх мэдлийг олж авах, засаглалаар дамжуулж эрх мэдлээ хэрэгжүүлж бодлого тодорхойлох тийм л улс төрийн институт шүү. Тэрнээс иш өөрийнхөө эрх мэдлийг товоолох гэсэн өөр босдын өмнө тэр шударга би шударга биш гэдгээ тодорхойлох гэсэн тийм зүйл биш. Харин институцийнхээ хувьд бол энэ намын институц бодлого нь Монгол улсын хөгжлийг авч явах бодлого юм а гэдэг тодорхойлж байгаа хэвчтэй.
Тэрний ядаж 20 мянган хүний дэмжлэг авах нь буруу биш ээ. Барууны гин үү, зүүнний гин үү, одоо ямар үзэл баримталтай байх нь хамаагүй. Тэрнээс биш нөгөө нийт иргэдийн нэг удаагийн үзэгдэл хэлбэрээр цуглах эсвэл нэг тодорхой хэмжээний байдлаар өнөөдөр юу гэдгийг үзэл бодол илэрхийлэгдээгүй зүгээр хуурамчаар гар үсэг цуглуулах мөнгө тараах байдлаар 800 үнийг бол маш амархан бүрдүүлэн л дээ. 800 тухай 100,000 үнийг бүрдүүлэхэд амархан шүү дээ. Нэг өдрийн дотор гар үсэг цуглуулахад 100,000 үнийг бүрдүүлж болдго юм. Би өргөдлийн байнгын орооны дарга байсан учраас ерөнхийдөө 900 үнийг гар үсэг яаж бүрддгийг бол сайн мэднэ. Өргөдлийн байнгын оронд 900 хүн гар үсэг зурх юм бол тухайн асуудлыг их хурлаар авч хилцэн гэдэг журамтай. Тэр утгаараа 900 үнийг бол маш амархан бүрдүүлээд өгчдөг тал бий. Энэ бол нэг л асуудлыг шийдэх шүү дээ. Тэр утгаараа өнөөдөр босыг нэмэгдүүлэхт асуудал бол байх ёстой, 20,000 байх ёстой. Ардын намыг яг 20,000 гишүүнтэй гэж хинч өнөөдөр хилээд байгаа. 200,000 гэж хинч хилээд байгаа. Арчилсан намыг ч гэсэндээ тэр утгаараа ер нь одоо нэг гишүүдтэй нь үний юм уугүй юм уу гэдэг нэг интеграцлах боломж байна. Тэр утгаараа өнөөдөр сөрөг хүчний гэдэг юм уу, гуравт хүчний орон зай бүрдүүлэх гэж байгаа одоо парламентд суудлагуу гадаа байгаа намуудын хөвдч тэр дотор байгаа одоо намуудын хөвдч тэр ер нь нэг ард түмнийхээ итгэлийг аваад нэг шинээр одоо юу гэдэг нь улс төрийн хүчин бүрдүүлээ 20,000-аас дээш гишүүдтэй гэдгээ нотлоожуулаад баталгаажуулаад явах нэг буруу биш бах уу. Тэр үднээсээ энийг бол дэмжсэн зөв гэж бодож байна. Харин сонгуулийн эрх бүхий иргэдийн гэдэг нэр томьёогоо харин яаж ийх вэ гэдгээг бодох хэрэгтэй. А хоёрдугаарт 1%-с доошгүй гэдэг. Доошгүй гэдэг чинь 2% байж болно, 3% байж болно гэдэг нь шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бас ингэж хязгаарын бол маш тодорхой зааж өгөхгүй 1% гэдэг юм уу ингээд тодорхой зааж өгөхгүй бол яг доошгүй гэдэг авчихараа бас эн чинь нөгөө юу гэдгийг нөгөө сонгуулийн бүртгэх байгууллагч улсын дээд зүүх биш болчихж байгаа шүү дээ. Миний ойлгосноор бол сонгуулийн хороо, сонгуулийн ерөнхий хороо бүртгэх юм шиг байна. Тэгэхээр нөгөө яг бүртгэх үед дээр бас дээшээ байна, доошоо байна, сонгуулийнх мөн байна биш үү гэдэг маргаа үсэхгүй тулд энийг бол тодорхой баталгаажуулж өгөх хэрэгтэй байхаа. Тэгэл ерөөсөө энэ үндсэн хуулийг өөрчилж байгаа нэг гол асуудал чинь энэ шүү дээ. Сонгуулийн хуулиа бичнэ, улс төрийн намын хуулиа бичнэ, үндсэн хуулиа батлна гэсэн ийм л гурван зарчмаар тэр 62 хүн чинь гар үсэх зурсан гэж би ойлгоод байгаа шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол 20 оны сэхлээд цоош нь одоо юу гэдгийг бодлого цоошин зорилгоор явна гэсэн утгаар тэр утгаараа өнөөдөр 800 хүнийг бол дээшлийн датхаасуур арга байхгүй. А харин яг тухайн сонгуулийн жилийн гэхүү эсвэл одоо 18-аас дээш насны гэхүү энэ болгоныг эргээд 3 дахь хэлцүүлэгдээ найруулгаар оруулж ирээчээ гэж хэлмээр байна. Тэгээ эрцээ бүрдүүлмээр байна. Яг нөгөө гол юмаа баталгаажуулаад авсан юм чи одоо бол хамаагүй гэсэн байдлаа ингэж одоо хувилдаан шиг ингэж явж болохгүй хаа. Тэм учраас ёс зүйн ороон дарга нөгөө яг хуучин шиг одоо эрцүүдийн шахаж өгөөч. Яг чухал юм яваад байна шүү. Энэ одоо бол ард түмний яг жинхэнэ хүсэн хүлээж байгаа юмнууд яригдах гад байна. Байгалийн баялаг яригдах гад байна. Тэр нөгөө хувцаа яригдах гад байна. Энэ улс төрийн намын энэ асуудал яригдах гад байна. А энэ утгаараа өнөөдөр юу гэх юм бол 34 нам өнөөдөр ногоо нам ч гэсэндээ одоо нэг хүний бургас өрсөн нам байгаа шүү. Ганцхан хүний нам байгаа шүү. Шулуухан хэлэхэд яагаад ч тийм байдгийг би ногоо намыг сайн мэдэн шүү. Тэгээ нэг сайхан нэр авчаал эхний 3 дандаа бичигчэл тэр 3-т байгаагаа өнөөдөр юу гэдгийг 8-алцгаад явж яддаг шүү. Би мэдэн шүү. Тийм учраас өнөөдөр юу гэх юм бол энэ одоо болвол үнэхээр улс төрийн нам гэж хиймээр байгаа болвол явмаар байгаа болвол бид одоо бас нэг дараагийнхаа нэг цоош нь бас сонголтоо хий гэж байгаа бол зайлшгүй намыг дахин бүртгэх бололцоог энэ үндсэн хуулиар олгож өгөөч. Тэгэд гишүүдийн тоо бас нэмэгдэх нь зөв баха. Баярлалаа.